Hi guys. Та нарт нэг мэдлэгэд. За, өнөөдөр part 7 биш. Part 1. За, яагаад part 1 гэж эхэлсэн бэ? гэхээр та нарт нэг хэлье. Өнөөдөр ордууд та нарт хэлнэ. За. Хилэнцийн за, та нар за өөрсдийнхөө ордуудыг ингээд та нарын ингээд чиний орд байгаагүй бол за юу, коммент дээр өөрийнхөө ордыг бичээрэй. Би ихтэй бүгдэнгийг ингээд бичихгүй, зүгээр тэр ингэдэг, ингэдэг, тэгдэг гээд бичнэ. За, тэгээд одоо би гээд ордуудыг хэл. За, чиний орд энд байна уу хараарай. Сайн дуулдаг ордууд загас, жинлүүр, арслан, үхэр цээжлээд аваарай. За, дахиад нэг хэлье. Загас, дараа нь жинлүүр, дараа нь арслан, дараа нь үхэр, дараа нь ихэр. За, ийм таван орд сайн дуулдаг юм байна. Тэгээд чиний орд байсан бол sub дараарай. Харин чиний орд байгаагүй бол лайк дараад коммент дээр өөрийнхөө ордыг бичээрэй. За, ингээд part 2-ынхоо ордууд уулзахад баяртай.